Үзэгчдээ даа бүхэндээ дасгалын цаг өргөлээ. За тэгэхээр хаяа би өглөө хөтөлбөр маань өргөжлүүлэн даа бүхэндээ зочны цагаар өргөжлөн хүрч байна. За өнөөдрийн өглөөний зочноор бол Монголын залуучуудын холбооны удирдах төлөөлөл хамтын ажиллагааны газрын мэргэжилтэн төр болд оролцож байна. Танд өглөөний мэнд хүргэе. За өглөөний мэнд хүргэе. За өглөө хэр өгтөө. За өглөө хэрч хүчээр их сайхан дүүрэн цогтлаа өглөөсөө ажилтаагараа сайн ажил руу орчоо цагаан бүртгүүлж тэгээд шууд наашаа. Бид хоёр яг ирж явах чинь яг тэр чинь яриад суужлаа. Өглөө болгон өнөөдөр бас ирж хүчтэй сайхан ухтаараа гэж хүн болгоно. Орой хөлбөрийн зүгээс гэдэг байхгүй ерөнхийдөө өглөө бүрийг ер нь хүн эрэг бодол сайхан нэмсгэлтэй сайхан зүйл бодож одоо сэрх юм бол тухайн өдрийн ажлаас маш сайхан амжилттай бүтнэ гэж боддог. Энэ талаар өөрөө гэж боддог. Ер нь зөв шүү дээ. Хүн одоо өөрөө сайхан бодох юм бол бүх зүйл нь монголчууд ч өөрсдөө сайхан бэлгшил таардаг юм шүү дээ. Тэр цуутахаар өөрсдөө сайхан болно бүтэнтэй. Сайхан ингээд явах юм бол тэр өөрөө салсан бүхэн бүтэн. Тэгэл урваагаад хүмжээгээд бүтэхгүй нэгэл хүмүүс бүтэхгүй шүү дээ. Хүн ч өөрөө сэтгэлийн амтын учраас сэтгэлээрээ л. Замын төвчрөл ярив. Замын төвчрөл байна. Сая багшин дээрээс нааш хэрэгтэй яг энэ юун дээр номын сан дээр их жоох төвчрэлтэй. Түүнээс нааш инх тавны гүрэн дээр бол гайгүй. Дагана үзэгчд манай яг одоо бас номын сан дээр бол нэлийн төвчрэлтэй юм шүү. Ер нь одоо дэшээ их тавин бол доош бууж байгаа нь бол маш төвчрэлтэй. Дэшээ бол гайгүй байгаа тийм ээ. Тэрийг бас мэдээд байгаа. За тэгэхээр асуудал руу оръё. Тэгэхээр саяхан бол одоо уушгаа чөлөөлье гэсэн үзэсгэлэн худалдаа тий аянгос өрнүүллээ. Энэ талаар үзэгчтэй мэдээлэхгүй. За тэгэхээр Монголын залуучуудын холбоо ерөнхийдөө жил бүрийг бол уриалга төвшүүлээд бол ажилладаг. За 2014-2015 оног бол тодорхой уриалга төвшүүлж ажилласан. За өнгөрсөн 2015 оног бол залуусаа бүтээгүүрээ төвшүүлээд ажилласан бол 2016 оног бол залуусаа чөлөөлөе өрөөгөө төвшүүлээд. За энэ ажиллах хүрээнд бол нэг сарыг бол уушгаа чөлөөлөе гэдэг өрөөгөө төвшүүлж ажиллаж байна. Тэгэд энэ ажиллах хүрээнд бол бид хүмүүс сая нийгмийн эрүүл мэндийн хүрээлэng газартай бол хамтраад энэ хөө энийг бол нэг сарын хугацаанд төлөвлөл. За үүн дотроо бол хэд хэдэн ажлуудыг бол хийж эхэлсэн байна. За нэгдүгээр яг ажил нь юу гэхтэй зэрэг одоо нөө иргэдийн дунд яг зүйлийг одоо их түгээн болгоод агарын бохирдол хийсэн. Одоо иргэд маань өөрийгөө болов өрөөлцтэй гэр бүлээ яаж хамгаалах вэ те. Энэ талаар ямархан мэдээлэлтэй гэдэг талаар судалгааг бол авч эхэлж байна. Эхлээд бас дуусч байна. А хоёр томлогтой зэрэг одоо энэ иргэдэд сая цэврээгээр сангаас нэг утаа баг илруулдаг үлзий зуух гэдэг нэг тараас та бүхэн үзэж байгаа. Энэ зуухны талаар бол утаагүй зуухны талаар бас нэг танталтын судалгааг бол хийгээд бол ажилласан. За тэгээд мөн дээрээс нь залуучуудын холбоон дээр бас нэг өглөөний уулд бүтээлч уулзалт яриаг бол өрнүүлж байна. За энэ дээр үл яг нэг агарын бохирдлын эсрэг үйл ажиллагаа явуулдаг төрийн болон хувийн байгууллагууд эрүүл мэндийн салбарынхаа эрдэмтэн доктор судлаачид нэгдсэн залуучуудын уулзалтыг зохион болж байна. За уг уулзалтаар бол яг агарын бохирдлоос гарах удаа арга замууд ямар арга замууд байгаа. Мөн дээрс нь ямар шатлалтайгаар яаж явах юм те. Иргэд одоо жишээ нь хүмүүс иргэд маань бол нэг юм ойлголтод юу гэхээр агарын бохирдол гэхээр нэг төр зэсэг ингээ нэг шийдвэрлээд аваа авчих юм шиг байна. Энэ бол үгүй яг иргэн мөр одоо те. Миний чиний те цаа бүхний хамтын одоо яг энэ дээрс бол суулж ижүүл агарын бохирдлоос салах юм утсан. Тэгэхээр бол сая л нэг сард бол бид хүмүүс өглөөний бүтээж уулзалт яриаг бол өрнүүлээд бол хийлээ. За тэгээд маргааш буюу одоо маргааш бид хүн бас Монголын залуучуудын холбооны залуус танхим дээр яг энэ агарын бохирдлын эсрэг одоо бүтээгдэхүүн тийм ээ. Одоо үлдсэглэн худалдааг бол зохион байгуулахаар төлөвлөд байна. Тэгээд энэ дээр бас ерөөхдөө бас яг энэ коктейл масктэй. За мөн нөгөөтэйгөр иргэдэд бас яг агарын бохирдлын эсрэг л одоо судалгаа одоо зөвлөгөөг өгөх юм арга хэмжээ бол. За тэгэхээр яг хөө тэгээд гол нь одоо нэг агарын бохирдол гэж бид нэр яриад байдаг. Гэтэл яг агарын бохирдлоос яаж хувь хүн үргэлжлүүлсэн энэ яг ямар хэмжээнд байгаа даа энэ талаараас мэдээлэл жоохон бага байгаа ташаа. Зүгээр л нөгөө агарын бохирдол их байгаад энэ төр зэсгээс өчнөө одоо 1000 төгрөг те өчнөө мөнгийг одоо зарцуулаад байна. Өнөөдөр бол бидний хувьд гарт баригдаж одоо нүдэнд харагдсан одоо өөрчлөлт алгаал гэдэг байгаа. Тэгээ энэ талаар бол илүү дэлгэрэнгүй хэлэх өгсөн гэж бодож байна шүү дээ тийм ээ. Тийм. Ер нь бол зүгээр юм бэ те яг бидний судалгаа хийсэн гол зорилго нь өөрөө юу гэхээр иргэд маань өөрсдөө нэг агарын бохирдлыг мэдээд идэв. Тэгээд тэгсэн мэтлээ тэрийг бол за ийм юм биш мэдээд өгдөмтл яг өөрийгөө хамгаалах юм болохоор хийдгүү. Ингээд явд. Монголчуудын нэг талаас их хайнг хүмүүс. За бүр нэг өвдөө нэг өвчин солон тулаараад ирэх юм бол нэг эмчтэр очиод нэг үзүүлээд ингээд явдаг нь те. Яг энэ мэтчлэн яг ингэхгүйгээр бас урьдчилан сэргийлэхтэй өөрийгөө бол хамгийн гол нь гэр бүлтэй өр хүүхдээ бас хамгаалах гэдэг чинь. Тэгэхээр энэ дээр бол бид хүн бас эрэгтэй хэдийд ажлуудыг бол бас төлөвлөлөө. Мөн нөгөөдөө бүр нийслэлийн одоо яг 9 дүүрэгт одоо хамгийн их одоо утаа төвлөрдөг боломжтой үйл ажиллагаа болдог сургуулиуд болон цэцэрлэгдэр бас очиж ажиллах тэнд одоо зөвлөмжөх мөн дээрс маск өнгөө дарах ажлыг өрнүүлж эхэлж байна. За өнөөдөр ихт бол Монголын залуучуудын холбооны
удирдлагууд болон эрүүл мэндийн хүрээлэнгээс бол очиод нийслэлийн одоо 24 дугаар сургууль дээр бол очиод бол ажиллаж байна. Өглөө 8 цагаас. Өнөөдөр энэ. Тэгээ өнөөдөр тэгээ ерөнхийдөө бол 24 дугаар сургуулийн бас яг нэг утаа их байдаг голомтон дээр бол үйл ажиллагаа явуулж учраас энэ дээр бас очиод тухайн харамжлал ахлагангийн сурагчдад бас зөвлөмж мэдээлэл өгөх мөн нөгөөтэйгөр одоо маск тарах энийг бол өрнүүлж байна. Энэ маск гэдэг ирж байна. Энэ маск ер нь хэдэн хувийн хамгаалттай байна. Дээрээс нь маск дотроо бол одоо гадуур зарагдж байгаа нь янз янз байдаг. Тэгэхээр алиг авах. За маскын дээр бол бид судалгааг бол хийсэн. За маск маань бол өөрөө яг нөгөө одоо бид бүхний зүгээд байгаа яг энгийн хаалттай маск маань бол яг төдийл яг нүүн тэр агаарын тоосон зэрэг бол хамгаалж чаддаг. А яг тэр өөрийнх нь зорилт M2 гэдэг маск ба. Энэ маск маань л өөр яг тэр нөгөө агаарын одоо ингээд шүүлтүүртэй. Одоо гарчиж тэр нөгөө тоосон зургуудыг шүүгээд яг хүндүүл тийм одоо нөгөө агаарын бүхлийг үзүүлдэг юм. Яг өөрийн зориултыг бол маск гэдэг. Тэгээ энэ маань бас яг тодорхой хэмжээр бас нэг 3500-аас 17000 ч юм уу тийм 7500 их жоох үнэтэй юм билээ. Гэхдээ яг хүн бол нэг удаад авчихад нэг удаад авчихд бол болно. Тэгэхээр яг энэ дээр үл юм байд одоо чинь за 7501 маск авлаа нэг гэр бүлийн 4 гишүүн ингээд сардаа нэг авчин тийм үү. За 28 4 сар болонгууд ингээд 120 мянга гэдэг чинь бас л зөвхөн маскын дээр 120 мянга гэдэг бол бас бага мөнгө бол биш тийм. Тэгэхээр энэ дээр бас нэг зохицуулт юм их бас хийх баг. Одоо шинэ хятад гэдээ харангууд хятадууд бол бас нэг хутааны асуудал их тулгарч байгаа. Тэгэхээр яг нөгөө хятадууд бол томоохон одоо худалдааны үйлдвэр аж ахуйн нэгж байгууллагууд дээр бол маскыг бол өнгөө тавьсан. За тэгээд одоо интернет сошиал ертөнцөөр иргэдийг уриалсан те маск одоо аваарч юм. Ийм үе давлгааг бол тий яг ингэж. Яг энэ дээр ч адилхан Монголын залуучуудтай холбоо мөн дээрээс нь телевиз одоо радио мөн дээрээс нь одоо сүүлийн үед бол ирчимжээд байгаа сошиал ертөнцийн фэйсбүүкээр бол иргэдэд одоо те мэдээлэх уриалсан тийм үү зөвлөгөө өгөх юмыг бол ерөөдөө уриалга болоод төвшүүлээд бол нэлээ явуулж байгаа. Тэгээ уус нь явуулаад байгаа хүмүүс хараад байгаа нь одоо ингээд бид нар ч гэсэн годонд нэвч маск зүсэн ер нь таардахгүй. Ер нь байхгүй шүү дээ. Байхгүй. За нэг өдөрт нэг хүн тааралдвал хийх юм. Ерөнхийдөө бараг тааралдахгүй. Нэг хийж байгаа юм. Тэгэхээр энэ талаар манайх юм бол бас айгүй жоохон мэдээлэл дотмог энэ за хоёрдугаар гэх юм бол бас хүмүүсээ уриалсан дотгоо хэрэглүүлэхгүй юм тийм ээ. Энэ дээр бас нэг арга хэмжээ авах хэрэгтэй. Эсвэл өөрийн бас хинэггүй байж болох юм тийм. Ерөн зүгээр энэ үл яг хувийн ухамсарын л асуудал та ер нь түрүүн би хэлсэн шүү дээ. Агаарын бүхэлдгээр төр зэсэг хэсэг иргэн бүрийн оролцоо хувийн оролцоо учраас бид агаарын бүхэлдээс өөрсдөө хамгаалахын тулд те за нэгдүгээр маск зүүж одоо өөрийн хөвшил нөгөөдөө цагаан идэг бол хэрэглэх нь маш зөв. Айрыг одоо цэрэндээ сүү бүтээгдэхүүн те. Яг эндээс гарч байгаа амин дэмчин өөрөө хүний одоо уушгиндх одоо яг тэр орсон тоос зэрэг цэвэрлэх юм амин дэмэр бол баялаг гэдэг цаа. Тэгэхээр бол иргэдмээс өдөр тутам ирэлдэх мод өглөө хахтаа нэг стакан ч юм да тал стакан сууж чадах гэдэг. Яцал тэр нэг биеийн дахлаа сайжруулах ханаа өөрийнхөө эрүүл мэндэд хөрөнгө оруулж яах гэсэн. За өчигдөр манай зочноор бол нийслэлийн эрүүл мэндийн хүрээлэнгийн газрын нийгмийн эрүүл мэндийн хүрээлэнгийн газрын эрдэмтэн чиглэлийн ажилд оролцсон. Тэгээд танахтаа хамтарч байгаа юм байна шүү дээ, тий. Тэгээд бас агаарын бүхэрлийн талаар бас нэлийн судалгаа хийсэн байгаа, тий. Тэгэхээр бас мэдээж бас одоо ч гэсэн хамтраад явуулж байгаа юм байна юм. За тэгэхээр өнөөдөр одоо маргааш болох үзэсгэлэн байгаа, тий. Энд одоо ийм эмнэлгийн мэргэжилтнүүд оролцоод за хүчил төрөжийн хөвгтэл үйлдвэрлэж бас хүчил төрж өнгөө тарааж өгнө гэж тий сургалт болно гэж байна. Энэ бас үзэсгэлэнгийн талаар жоохон дэлгэрэнгүй мэд. Тэгээ. Тэгэхээр бид ерөнхийдөө сая фэйсбүүкээр нийлээд давлгаалсан. Яг нөгөө иргэдэд одоо зөвлөгөө өгөхөөс илүүгээр бас ингээд залуучтай холбоон дээр төвлөрөөд иргэд маань өөрсдөө ирээд энэ талаар мэдээлэл аваад за яг холбогдоход мэрэгжлийн хүмүүсээс зөвлөгөө аваад нөгөөдгөр яг энэ чиглэлээр одоо үйл ажиллагаа агаарын бүхэрдлийн эсрэг үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгж байгууллагуудад одоо бүтээгдэхүүнүүдэд танилцаад эдний бас хэрэглэх нэг ийм талаар бол мэдээлэл өгч байгаа. Тэгээ энэ дээр өдөртөө Silent Construction замун дээрс нь одоо яг нөх хүчил төрж өгтөл орж байгаа аж ахуйн байгууллагууд за холбогдох эрүүл мэндийн яам эмнэлэг одоо доктор эдэмтэн судлаач гэдэг салбарын төлөөллүүд нь бол ирж бол оролцсон. Тэгэхээр энэ дээр бас яг иргэд тэдэнд залуучтайгаа уриалахад бас маргааш болох арга хэмжээгээр ирээд бас оролцоо те. Энэ дээр өөрийгөө бол өрөөсдөө гэр бүлээ те найз нөхдөйгөө бас ирээд өөрийнхөө бас нэг эрүүл мэндэд бас тодорхой хувь нэмрийг оруулаад уриалмаар байна. За тэгээ нөгөөдгөөс ирсэн бас залуучдаас хүчил төвч коктейл бас өнгөө өгч байгаа шүү. Гэр бүлээсээ ганцаар ирсэн гэр бүлийнхэндээ бүтээлийг өгөө тарааж юм цаашаа тийм ээ. Нэг анги хамт бол бас нэг хүүхдээ хэдэн цагаас хэдэн цагийн хооронд. За ерөөдөө маргааш үл яг өдөр бол 11 13 цагаас үл эхэлдэг байна. Тэгээд өрүүлдэ авчих. За тэгэхээр ингэж юм өнгөрсөн 7 хоногийн хувьд гэх юм бол одоо хагас бям гаргийн өдөр танаа уушгийн чөлөөллөгээд бас цасны баяр хийсэн байсан тийм. Тэгэхээр энэ талаарх бас бид бүхэн сурчлагыг бэлдсэн байгаа. Тэгэхээр энэхүү сурчлагын араас бид бүхэн манаас ярилцлага өргөжлүүлэн өргөе.
Монголын ирээдүй бол залуучууд. Залуучууд хэдий чиний шинийг эрэлхийлж, хэдий ихээр идэвхтэй амьдрах тусам тэдний гэрэлт ирээдүй өгддөг. Тиймээс ч бидний ирээдүй болсон Монголын залуучдын холбооны залуус маань 2016 онд чөлөөлийн урандаар улс их орон нийгмийн хөгжил түгжээд болж байгаа асуудлыг хөндөж, түүнийг чөлөөлөхийг олон нийтэд уриалан ажиллахаар сар бүрийг өөр өөрийн онцлог нэршилтэйгээр болгож хилээ тодорхойлон ажиллаж байна. Иймээс 1-р сарыг уушиг чөлөөлийн уран хүрээнд нийт иргэд олон нийтэд агаарын бохирдлоос өөрийгөө болон гэр бүлдээ хэрхэн зөв дадал хэрэглээг бий болгож, мөн сэргийлэх талаар мэдээлэл сурчлагыг өгч байна. Монголын залуучдын холбооноос жил бүрийг тодорхой бас ураа дэвшүүлээд залуучуудаа зориулсан үйл ажиллагаанууд хийдэг. Тэгээ энэ жил бол чөлөөлийн урайнд ороод бүхэл үйл ажиллагаа зохион байгуулж байгаа. 1-р сарыг бол одоо утааны эсрэг бас арга хэмжээний зохион байгуулах зорилготойгоор одоо уушгай чөлөөлөл гэдэг юм өргөмөц нэртэй ийм сарын аяныг өрнүүлээд явж байна. Тэгээд яагаад ингэж хэлсэн бэ гэхээр ерөнхийдөө одоо 12 1-р сар 2-р сар маань одоо энэ утааны хувьд сүүлийн үед хамгийн их асуудал дагуулад байгаа. Утааны асуудал бол одоо бүх газар яригддаг тийм бүх хүн анхаарал бол татдаг. Гэхдээ залуучдын холбоо бол бас арай өөр өнцгөөс харж байгаа. Тэр нь одоо нэгэн тэнгээ утаатай байгаа. Мэдээж утааны төлөө бол хүмүүс байгууллагууд төр засаг болон бусдад газрууд ажиллаж байгаа. Гэхдээ энэ үед бол бас залуучуудын байгууллага, төрийн бас байгууллагууднаас яг энэ утаатай үед яаж хэрхэн хувь хүн өөрийгөө болон одоо өрх гэрээ, үр хүүхдүүдээ одоо энэ утааны аюулаас одоо хэрхэн яаж хамгаалах вэ, яаж эрүүл байх вэ гэдэг тал дээр илүү түлхий ажиллая гэж шийдсэн. Тийм учраас энэ жил энэ одоо 1-р сарыг бол бид нар энэ уушгай чөлөөлөл гэдэг энэ төрөл бүрийн арга хэмжээ зохион байгуулж байгаа. Тэгэхээр энэ зохион байгуулж байгаа одоо арга хэмжээнүүд 4-5 тийм томоохон үйл ажиллагаанууд байгаа. Тэгээд 1-р хэсэг нь бол манайхад угаасаа спорт аянг бол одоо өрнүүлдэг. Тэрнийхээ хэмжээнд одоо байгууллагуудыг одоо ингээ аль болох болж өгвөл амралтын өдрүүдэд бас залуучуудыгаа одоо ажилчдыгаа цэвэр агаарт гаргаж спортоор хичээлж өнгөрүүлэхийг бас уриалсан юм уриалга явуулж байгаа. Хоёрдугаарт нь бол сошиал медиа орчинд бол бид нар нэлээд томоохон хэрхэн одоо өөрийгөө олон одоо гэр бүлээ яаж болох вэ? Жишээлбэл өдөрт одоо сүү уух хэрэгтэй, цэвэр агаарт гарах хэрэгтэй. Одоо шаардлагагүй тохиолдолд орой үеийн цагаар утаа ихтэй одоо үед жишээлбэл хүүхдээ одоо тоглоулахгүй байх ч гэдэг юм уу. Ийм энгийн юм шиг мөртлөө бас хүмүүсийн зарим хүмүүс одоо амьдралдаа хөвшүүлэх байгаа энэ зүйлүүдийг одоо сошиал медиа орчинд өрнүүлээд ингээ явж байна. Мөн хэвлэл мэдээллийн байгууллагуудтайгаа хамтраад бас нэвтрүүлгүүд бэлтгээд ингээ явж байгаа. За дараагийн нэг чухал зүйл бол эх 7 хоногийн 5 дахь өдөр бид нар залуучдын холбооны төв байран дээр одоо утааны эсрэг одоо ажиллаж байгаа одоо бүхэл байгууллагуудыг одоо урьж оролцуулсан юм үзэсгэлэн хийх гэж байгаа. Тэрний юу гэхээр жишээлбэл одоо та бүхэн мэдж байгаа агаар цэвэршүүлэхтэй байна те одоо гэртээ тавьчихдаг. Хоёрдугаар сүүн бүтээгдэхүүн арц одоо тогтмол хэрэглэх хэрэгтэй гэж байгаа. За тийм бүтээгдэхүүнүүдийн үйлдвэрүүд дээрэс нь одоо сүүлийн үед нэлээд хэрэгжилж байгаа хүмүүс коктейлийн одоо юу гэдэг хүчил төрөгчийн үйлдвэрүүдгээ гэх мэтчлэн дээрэс нь эмчнэр судлаачид оролцсон юм томоохон одоо өдөрлөгийг 95 дахь өдрөөс бид нар залуучдын холбоон дээр зохион байгуулж байна. Эндээс бас мэдээлэл хүмүүс хүрэх байхаа гэж бодож байна. Тэгээ өнөөдрийн хувьд гэх юм бол бид нар Монголын залуучдын холбооны гүйцэтгэх хорооны залуучууд маань бас өөрсдөө Инскар сортын цанын бааз дээр ирээд бид нар бусдыг 1-р уриалангаа 2-р байгууллагынхаа залуучуудыг бас нэг өдөр цэвэрт агаарт гарах үднэс өнөөдөр энд хүрэлцэн ирсэн байна. За Монголын залуучдын холбоо 1-р сарын уушгай чөлөөлөл урайндаар бүхэл үйл ажиллагаагаа явуулж байна. За бүтээсэн өдөр бид нар Sky Resort дээр ирж энэ уриалгыг залуучуудад хүргэх гэсэн учир нь гэвэл одоо залуучууд маань их спортлог болсон. Мэдээж 7 хоногт нэг удаа жимд явж гин, зааланд явж гин. Яг энэ Улаанбаатарт амьдардаг оршин суугч залуучууд за иргэдийн хувьд болохоор уушгины одоо уушгины эрүүл мэндийн талаас их муу үзүүлэлтүүд гарч байгаа тий. Тэгэхээр бид нар юу уриалжийнэ гэхээр 7 хоногт нэг удаага ингэж ууланд авах цэвэр агаарт гарч уушгаа одоо чөлөөлж 7 хоногт нэг удаа өөрсдийнхээ эрүүл мэндэд анхаараасаа гэдэг үгнээс бас энэхүү уриалгыг бас залуучуудаас хүргэж байгаа. Хүмүүс маань тэгээд ууланд гарах талаар бас за ганцаараа мэдхгүй уул руу яаж явах уу гэдэг. Одоо тэгэхээр манад бол нэлээд олон хайкинг клубүүд бол маш их нийтдээ ингээд зар тавьдаг болсон. За жишээлбэл Монгол хайкинг, UB хайкинг, уулчин ингээд за тэр бүх сонирхсан клубүүдтэй залуучууд Facebook хаягаар нэгдээд бас хамт явж байвал бас энэ илүү үр дүнтэй юм болов уу гэж бодож байна.
Хэдийгээр энэ асуудлыг Монголын залуучуудын холбоо санаачны явуулж байгаа боловч зөвхөн залуучуудын асуудал биш юм. Бүх нийтээрээ хаяж гисэн цэвэр агаарт гарan уушаа цэвэрлэж, амьдралын зөв дадал зуршлыг хэвшин, амьсгалын болон бусад өвчнөөс хэрхэн сэргийлж, үр хөвгтөө хамгаалах, чирэгжүүлж, тэдний биеийн давхлааг дэмжих, эрүүл мэндийн хамгаалалт чиглэсэн зөвлөмжийг олон нийтэд хүргэх юм а. За Улаанбаатар хотод ухта агаарын бохирдлын хэмжээ маш их байгаа. Бид нар бас давхар хүчил төрөгчийг бид нар биедээ яаж авах вэ, гэрийн нөхцөлд яаж авах вэ гэд бас Oxygen Plus компани хүчил төрөгчийн коктейл гэж байдаг. За энэ хүчил төрөгчийн коктейл нь бас нэг өдөрт 3 удаа хэрэглээд за өдөрт 3 удаа хэрэглэснээр нарсан хойд 2 цаг 6-тай тэнцүү адилхан бас уураг хүчил төрөгч явдаг. Хүчил төрөгч нь хүний биед заавал амьсгалах эрхтний тогтолцоогоор биш энэ бөмбөлөг хэлбэртэйгээр жижигхэн хөөс болж гараад эргээд цуснах тэр гемоглобин гэдэг зүйлсээр нь хүчил төрөгчийг биед шингээж нөхцөлтэйгээр бас илүү ашигтай зүйлээ. Тэгээд нийт ард иргэдтэй утаатай нөхцөлд энэ хүүтэн агааргүй нөхцөлд бас олон нийтийн хүчил төрөгч эрүүл мэндээ бас анхаараасай гэж зөвлөмөр байна. Монголын залуучуудын холбооноос чөлөөлөе гэсэн үрээтэй энэ онд үйл ажиллагаа зохион байгуулж байгаа юм байна. Тэгээд 1-р сарыг уушгаа чөлөөлөе гэсэн үрээтэй арга хэмжээнүүд зохион байгуулж байгаа юм байна. За энэ арга хэмжээний нэг том ажил нь бол засны баяр юм байна. Тэгээд ингээ албан байгууллагуудаа уушгаа чөлөөлөе гэсэн ингээд уриалга гаргаж байгаа. Тэгээд энэ уриалгыг Монс Косметик компанийн маань бас дэмжиж энэ уриалганд бас нэгдэж байгаад болох таатай байна. За хайбын өглөөний хөтөлбөр маань зочны цагаар үргэлжлэн үзэгч та бүхэндээ хүрч байна. За манай өнөөдрийн өглөөний зочноор Монголын залуучуудын холбооны удирдах төлөвлөлт хамтын ажиллагааны газрын мэргэжилтэн төр болд оролцож байгаа. Тэгээд бас сая мэдээлүүдээ бол өгөө явуулсан байгаа. Дөнгөж сая танаа бас засны баярын талаар сурчлага гарлаа. Энэ талаар. За тэгэхээр Монголын залуучуудын холбоо 2012 оноос эхлээд спирт спорт баяныг үлдүүлж гисэн. Тэгээд энэ ажил нь бол өөрөө залуучдыг спорт хөв шинжиж дадлшуулах, мөн дээрээс нь чөлөө цагийн зөв боловсон өнгөрүүлэх ийм үндсэн зорилго өрөөнд явуулдаг. Тэгээд засны баяр маань бол бид бүхний бол брэнд тус уламжлуулсан ажил. Бид хүмүүс жил бүрийн одоо 1 сард бол 1 сарын ихээр бол засны баяр зохион байгуулдаг. Тэгээд энэ дээр бол ерөөдөө бас байгууллага хамт олонныхоос нэг өдрийн чөлөөтэй зөв боловсон спортлог өнгөрүүлэх, нөгөөдөг нь залуучууд холбооны салбаруудаас нэг татаа оролцуулсан нэг өдрийн хөтөлбөр дарамж болдог. Бас сайхан эрүүл агаар амьсгалаад уушгаа баярлалаа гэж бас биеийн чиглэлээр гаргаад тийм ээ. Стэнэр уушгаа баярлалаа гэсэн. Ер нь бол хамт олонгоо тэгээд гоё. Тэгэхээр ер нь өнөөдрийн сэдв бол бас агаарын бүх хөдөл дээрээс нь танаа аягны талаар бас бид бүхэн ярилцж байна. Тэгэхээр 2015 оны хувьд гэх юм бол Монголын залуучдын холбооноос агаарын бүх хөдөлтэй холбогдуулсан ямар аян хөрнүүлж ирсэн байжлыг. За тэгэхээр 2015 оны үед бол залуучдын холбоо нэлээ бас амжилттай ололт амжилтаар дүүрэн жил болж өнгөрсөн. За бид бүхний хувьд бол жил болсон уламжлалсан ажлууд мэдээж жил болгонд бол хийгддэг. Тэгээ энэний нэг том ажил нь түрүүн биелсэн спирт спорт бол хаяа. За бид хүн бол яг энэ урайлгынхаа хүрээнд бол салбаруудынхаа тунд бол бас нэг спортын урлаг жил болгоно одоо өнгөрсөн жилээс зохион болсон алтан цомын эзэн гэдэг бас яг 4 төрлийн спорт наадах тэмцээнийг бид хүмүүс жил болгон зохион байгуулж байна. За мөн дээрээс нь та бүхэн мэдж байгаа 2012 оноос хойш залуучдын холбоо ондог дуурд Улаанбаатар төсөлтийг санаачилсан. За энэ маань бол яг нэг залуучдыг бас нэг хөдөлгөөний хомслоос гаргах нөгөө талаас нь одоо нэг спортлог хэв шинжээ дадлшуулах тийм нэг ийм үйлсэн зорилгоор хийж байгаа. Тэгээ бид хүн бол өнгөрсөн жилүүд өрхтөө яг энэ парадаа бол өрхтөө амжилттай бол зохион байгуулсан 2-3 чудаа зохион байгуулчлаа. Тэгээ энэ дээр бол өрхтөө бас жил хэрэгцсэн залуучууд маань бас нэлээд идэвхтэй бол оролцож байна. За өнгөрсөн жилийн автомшингийн өдрөөр бол 1500 орчим мэрэгчлийн болон дугуй сонирхогч залуучууд оролцсон. Анх бид хүн 40 дугуйчтай парад хийжсэн бол 2 жилийн дараа бол ингээд 1500 залуучууд ирээд оролцсон гэдэг бол бас бид бүхний ажил бол нэлээдгүй амжилттай. Мөн дээрээс залуучууд бидний ажлыг бол нэлээд бол ойлгож, дэмжиж, хамтарч бол ажиллаж байгаа нь нэлээд том аваарч тавьсан.
За энэ дээр бас дээрээс нэг юм хэлэхэд 2015 оны үед бол залуучуудтай холбоо нэлээд бол амжилттай дүүрэн байсан. Тэгээ энэний өрөөнд бол бид хүн 5 дугаар их хурлаа бол амжилттай зохион байгуул 12 жил засвардаадсан. За Монголд анхудаа Азийн залуучдын чуулга уулзалтыг бол 5 сарын 18-нд бол зохион байгуулсан. За 21 аймгийнхаа 4 засгийн чуулганыг бол аймгийн бүрчлээд бол амжилттай зохион. Гэх мэтлэн ингээд томоохон ажлуудыг бол амжилттай зохион байгуулсан. Ардын гарсан байна. 16 онд бас маш олон ажил. За 16 оны үед бол бид хүн бол энэ жил бол нэлээд одоо 2 том ой арга хэмжээ бол болно. Сая өнгөрсөн 1 сар 18-нд бол Монголын залуучдын холбооны 25 жилээ бол болсон. 91 оны 1 сар 18-нд хувьсгал залуучдын эвлэлийн 20 дугаар их хурлаар бол хувьсгал залуучдын эвлэл эдийн нэршлиг халаад оронд Монголын залуучдын холбоо гэсэн нэршлэр бол албаасаар сольсон. Энэ бол 25 жилээ болж. За одоо 8 сарын 25-нд Монголын хувьсгал залуучдын эвлэлийн 95 жилийн түүх оюун баяр болно. Тэгээ энэ дээр бол бид хүн бол ажлаас харгаад бол яг оюун баярыг өгцсөн ажлууд бол төлөвлөлөөд бол хийж байна. Тэгээ энэ дээр бол бид хүн бол 21 аймаг 9 дөрөвт салбар нэгжтэй. Тэгээ энэ салбаруудаас татан оролцуулах арга хэмжээг өгцсөн нэлээд том ажлыг бол төлөвлөн бол ажиллахаар бол бэлтгэл ажилд бол орсон байна. За тэгэхээр өнөөдрийнхээ бас яг сэдвэлэг бас буцаад оръё. Тэгэхээр өнөөдөр бол одоо уушгиа чөлөөлөе гэсэн бас аймаг бас залуучдын холбооны хувьд гэх юм бол одоо сарын хугацаанд бас өрнүүлж байгаа тийм. Тэгэхээр энэ хүү өрөөнд бас ажлуудыг бас хийж байгаа. Тэгэхээр агарын бохирдлыг түрүү бас ярьж ирсэн үлзий зуух гэж ярьлаа тийм. Энэ зуух ерөнхийдөө бохирдлыг багасгаж байгаа юу? Энэ талаар бас судалгаа хийсэн гэсэн. За Монголын залуучдын холбооны дэргэдэг сурвалж судалгааны полиси төгөөж гэдэг. За энэ полиси төв маань дэргэдэг нь судалгааны чиглэлээр үйл ажиллагаа мөн дээрсэн сургалтыг үзсэн. Тэгээ 1 сарын одоо уушгиа чөлөөтэй айны өрөөнд бол манай полиси төв маань 2 судалгаа үйл хийсэн. За нэгт нь дэргэдэг одоо агарын бохирдлын эсрэг мэдээлэл өөрийн эрхийн хамгаалалтад ямар хөө ойлголттой байдаг талаар судалгаа хийсэн. За хоёрт нь бол одоо энэ яг энэ утаагүй зуухын талаар бол тандалтын судалгааг үйл хийсэн ба. Тэгээ энэ цэвэр ангаар сангаас бол дэргэдэг яг 96 орчим хувийг үл яг тэ одоо бол иргэдэд бол тараасан гэж үл ярьж байгаа. Яг энэ бол бодит байдал дээр нэг 60 орчим л хувь юм байл л тэ. Тэгээ яг нөгөө иргэдүүл мэдлийн аваад одоо жишээ нь нэг 130 орчим мянган өрхөл яг ингээд яг энэ хүү юуг бол үлзий зуухыг бол ингээд авсан гэсэн судалгаа байдаг юм л. Тэгээ энэ дээр үл яг нөгөө иргэд маань бол яг ингээд авчаас ихэнх одоо иргэд маань бол ингээд хөдөө орон төрүүлэх явуулаад байна. Одоо өөрсдийн туслангийн байшин дээрээ замун дээрээс нөрөвдөө орнддаг ахтай ихчтэй өвөө эмээтэй ч юм явж идэх чинь. Яг нөгөө утааны яг нөгөө голомт тэр айлууд маань хэрэглэхгүй хөдөө орон төрөг бол явуулж идэх. Тэгээ энэ дээр бол яг судалгаан дээр нэг 50 орчим мянган бол ерөөхдөө ингээд буцаад хөдөө орон төрөг ингээд явсан. Бол яг ажиглагдаад байна. Тий. Тэгэхээр энэ дээр бас иргэд муу оролцож байна гэсэн. Тий, энэ дээр бол иргэд маань бол яг ерөөд одоо жишээ нь үүдийн дээр нэг 10 төгрөгийн одоо тийм ээ бүтээгдэхүүнийг авангуудаа цааш нь дамжуулаад одоо 50 төгрөгөөр ч юм 2 нуглаа ч юм ингээд зараатай. Бас дунд нь нэг бизнесийн нэг ингээд юм яваад байна шүү дээ тий. Тэгэхээр бол нэг юм бол нэг хэсэг хороо шалгаж байгаа гэдэг. Тий, хороо маань шалгаад юунд цагдаагийн ерхий газартай хамтраад бол нэг юм судалгаа хийгээд очиод тандалт хийсэн юм байна. Тий. Тэгээ дүүргүүдэд за дүүргүүдээр бид бүхэн маск тарахаа энийг бол бас өрнүүлж чинь дүүргүүд маань бас яг нөө уушгиа чөлөөтэй бас уриалгыг бол яг дүүргтэй бол бас өрнүүлээ дүүргийн иргэдэд зөвлөмж зөвлөгөө өгөх мөн дээрээс нь аж ахуй нэгж байгууллагуудаар бол бас сургалт судалгаа хийх сургалт орох юм ажлыг бол өрнүүлж байна. За бид хүн бол энэ 7 хоногийн үед бол бас нэлээдгүй бол ажлыг бол зохион байгуулалт бол хийж байна. Тэгээ энэний нэг том ажил маань бол нийслэлийн одоо дүүргүүдээр бол маск тарах ажлыг бол өртөөлж явж байгаа. Энэ дээр бол бас дүүргийн залуучтай холбоотой маань бас идэвхтэй оролцож явж байгаа. Тэгээд хамгийн гол дүүрэг дээр өгч байгаа юм нэхэр өрхийн имлгүүд, жирэмсэн хичүүд, бага насны хүүхдүүд дээр яг маск тарах ажлыг яг голчлон бол хийж зохион байгуулж өгч байгаа. Маргааштай холбогдуулаад нэг юм асууя. Тэгэхээр маргааш бол одоо хамрагдах хүрээ гэж байдаг тийм. Ямар насны гэсэн зааг байгаа юу? Эсвэл бүх дуртай хүн болгон маань өөрсдөө сонирхоод очиж болох уу? Мөн дээрээс нь тэр үсгэлэн дээр бол бас тэр маскуудыг тухайн үед нь худалдаж авч болно тийм. Эсвэл тухайн үед нь хөнгөлтүүд байгаа юу? Энэ талаар мэдээлэл. За тэгэхээр яг маргааш арга хэмжээнд бол үсгэлэн худалдааны дээр бол бүх насны хүмүүс одоо 8 настай хүүхдээс 80 настай бүгд тийм бүх насны хүмүүс маань ирээд бол оролцсон нээлттэй. За нөгөөдгөө ирсэн хүмүүст бол маск бол тодорхой бол урамшуулалтаа хөнгөлтөө өгнө. За мөн дээрээс нь зөвлөмж зөвлөгөөтэй дөрөв бий хэлсэн.
За тэгээд хүчил төрөгчийн коктейлээр бас нэг. Тэгээд нэг өдөр арга хэмжээнд бас нэг өөрийн эрүүл мэндэд бас нэг тодорхой нэг хувь нэмрийг оруулаад тэгээд энийгээс цааш нь түгээгээд тэ найз нөхөд гэр бүл хатуу хамаатандаа бас нэг давлгаалуулах ажлыг бас залуучууд нь хийх болов гэж байна. Тэгэхээр бол одоо агаарын бохирдол гэдэг бол одоо бид нэр яриад идэг. Гэтэл агаарын бохирдол ямар амар одоо хортой бол тэр зам бага насны хүмүүсд хортой бол өчигдөрч мэдээлэл зочны цагаар маань хүрсэн өнөөдөр ч бас ерөнхийдөө үзүүлэлт эрхэм манаас түрүү ярьж ирсэн шүү дээ. Одоо ингээд нийтлэлийн судалгааг уншлаа бас айхтар байна гэдэг. Энэ талаарх мэдээллийг бас иргэд маань бас маш сайн ойлгож ингэж өгөх юм бол хүн бүр одоо 100% хэрэгэлдэг болох байх. Дор бүрнээ маска зүүдэг болох байх. Энэ төрлийн одоо мэдээллийг бол маш сайн өгөх хэрэгтэй байна. Тэгэхээр иргэд маань бас энэ төрлийн мэдээллийг маш сайн аваараа одоо агаарын бохирдлоос болж ургийн гажиг үүсч янз бүрийн өвчлөлт үүсч ингэж ярьж байгаа гэсэн яг энэ маань нэг баттай судлагдаж гараагүй байсан бол одоо яг судалгаагаар одоо батлагдаад сая гарцсан тийм ээ. Тэгэхээр одоо хүн бүр дор бүрнээ энэ талаар мэдээлэлтэй байж та биднээс бодож байгаагаар их аюултай байгаа шүү тийм. Би нэг сүүлийн асуултыг бас асуумаар байна. Тэгэхээр юу вэ гэхээр одоо 2016 оныг бол одоо чөлөөлийн гэсэн уриатгаар Монголын залуучуудын холбоо явж байгаа. Тэгэхээр нэгдүгээр одоо энэ нэг сард бол одоо уушиг чөлөөлөе тий. Тэгэхээр харин хоёрдугаар сард юу чөлөөлөх вэ? За хоёрдугаар сарыг бол бид илгээ чөлөөлөе гэдэг өөрөө хэлшүүлж байгаа. Тэгэхээр яг нэг илгээ чөлөөлөе гэдэгтэр бас яг энэ уушиг чөлөөлөлтэй адилхан. Одоо яг нийгэм рүү чиглэсэн тэ залуучууд руу чиглэсэн олон талт үйл ажиллагаа зохион байгуулна. За сүүлийн жилүүдэд одоо энэ нэлгээний хор тавтар бол Монголд нэлээд нэлгээний цэвэрээс нэлээд хүчил хэрэгжсэн бол агчны энэ тамрагдах насны тоо бол хязгааргүй болсон байна. Дэлхийд бол Монголын хавдрын нэлээд дээгүүрлж хэвээр. Энэ дээр бол бас залуучдын байгууллага маань бас дуулаа нэгтгээд бас тодорхой бас үйл ажиллагаа зохион байгуулахад бол бэлтгэл ажилд бол орцсон бол ажиллаж байгаа. За тэгэхээр өнөөдрийн зочин маань бас үзэгчд маань уушгичлуудын Монголын залуучуудын аяна зохион байгуулж байгаа энэ аяны талаар тодорхой мэдээллийг өглөө тэгээ өнөөдөр үзсэн үзэгчд маань бас агаарын бохирдлоос урьдчилан сэргийлэхийн тулд зөв мэдээлэл авахын тулд за бас хүчил төрөгчийн коктейл очиж уугаарай. Тэгээ маска ус хямдруулалтаа урамшуултаа авч та бүхэн болох юм байна маргааш бас энэ хөө. Тий, хайртай дотныхоо өндөө ээжтэй аавтаа авч өгөөрэй тийм ээ. Найз нөхөдөө тийм ээ. Тийм. Тэгэхээр битэрийн бас асуугаагүй асуулт юм байна сүүлийн 20-аас тэмдэглэдэг. За тэгэхээр ерөнхийдөө сая мэдээллийн үйл яг бүрэн гүйцэтгэл ярьлаа гэж миний хувьд бол ойлголоо. Та хоёр маань ч гэсэн сайхан гоё асуултыг бол асуулаа холбогдох. Мэдээллийг ч гэсэн биелж чадхад гарвал. Эцэст нь хэлэхдээ зөвөр одоо мэдээж нэг агаарын бохирдол гэдэг үйл жил хэрэгжсэн бол улам бол хэсэг нь бол тодорхой. Энэ дээр бол иргэд маань яг хувь бол өөрсдөө бас ухамсарлаад эрүүл мэндийн бодоод энэ юм дээр бас өөр эрүүл мэндийг хамгаалсан бүтээгдэхүүнүүдийг бас хэрэглээд гэр бүл найз нөхөд үр хөвгттэй бас энэ хөө одоо юу мэдээллийг бас цагт хуваард ингээд байнга ингэж хөргөж өөрөө мөрдлөг болгож хэвшүүлж амьдралынхаа нэг юм нэг хэвшмэл болгож хэрэглээсэй л гэж хэлмээр. Тэгэхээр яг өчигдрийн хувьд гэх юм бол одоо бид хүмүүс яг агаарын бохирдлын талаар агаарын бохирдлыг хэрхэн бууруулахын талаар үзэгчтэй зөвлөгөө өгч ирсэн бол өнөөдөр бас хувь хүн өөрөө та өөрийгөө яаж тэр агаар бохирдлоос хамгаалах вэ гэсэн сайхан бас зөвлөгөө өгсөн танд бас баярлалаа. Цаашдаа ажилласан өндөр амжилт хүсье. За баярлалаа. Та хоёр ч гэсэн ажил хийсэн. АЮБ өглөө хөтөлбөр маань өргөжлүүлэн та бүхэндээ за тэгээ жирэмсэн эхчүүд болон за залуу гэр бүл зориулсан бас зөвлөгөөг хүргэж байна.